Есөн энд төрөхийн тулд амьдралын хэв маягаа хэрхэн өөрчлөх вэ? Бид үргэлж амьдралыг гэнэт өөрчилчих ид шидийн юм авахыг хүсдэг. Гэхдээ ийм зүйл байхгүй. Бүх зүйлийн гол нь аажмаар алхам алхмаар амьдралын хэв маягаа илүү эрүүл болгон өөрчлөх явдал юм. За, ямар алхмууд эрүүл жирэмслэлтэнд бэлтгэхэд тусалдаг вэ? Юуны өмнө бид амьдралдаа юу ашигтай, юу нь хор хөнөөлтэй болохыг ойлгох хэрэгтэй. Энэ нь хүн бүрт өөр өөр байдаг. Хортой зуршлуудыг багасгах, тааламжгүй, хортой хүмүүстэй харилцахаа болих, архаг өвчнөө эмчлэх хэрэгтэй. Эрүүл унтах, сэрэх хэмнэлийг бий болгоно. Хоёрдугаарт, хоолны дэглэмээ шинэчилж эхэлнэ. Хэд хоногийн турш идсэн бүхнээ жагсаалтад тэмдэглэж, дараа нь уураг, өөх тос, нүүрс ус хангалттай хэрэглэж байгаа эсэхийг шалгана. Хооллох бүрийн өмнө одоо энд яг юуг сайжруулж болох вэ гэж бодно. Энэ асуултын хариулт нь илүү шим тэжээлтэй хоол хүнс сонгоход тусалж, таны биеийн байдлыг сайжруулна. Гуравдугаарт, усны хэрэглээний дэглэм. Шингэний хэмжээг тооцоолох ойролцоо томьёо байдаг. Таны биеийн жингийн нэг гэх тутамд 30 мл ус ногдоно. Хэрвээ та 60 кг жинтэй бол 61 30-аар үржүүлээд өдөрт 1 8 литр шингэн уух хэрэгтэй. Хэрвээ та 60 кг жинтэй бол 61 30-аар үржүүлээд өдөрт 1.8 литр шингэн уух хэрэгтэй. Мэдээж энэ нь ус, гэхдээ энгийн усыг ийм хэмжээтэйгээр уухад хүн бүрийн хувьд хялбар биш. Түүнийг компот, зөөлөн ундаа, шинэ шахсан шүүс, ус, рашаантай хольж бусад төрлийн ундаагаар төрөлжүүлж болно. Дөрөвдүгээрт, биеийн идэвхтэй байдлыг сайжруулах хэрэгтэй. Төрөх үед бидний бие удаан хугацаанд ихээхэн биеийн хүч зарцуулан ажилладаг. Таны бие илүү тэсвэртэй, бэлтгэгдсэн байх тусам илүү сайн байдаг. Хэрвээ боломж байвал йог, акваэробик, бүжиг эсвэл жирэмсний фитнесээр хичээллээрэй. Боломжгүй бол зүгээр л алхаж болно. Алхах нь биеийг дасгалжуулж, булчинг бэхжүүлэх хамгийн сайн арга. Дадал зуршлуудыг аажмаар нэвтрүүлж дасан зохицох боломжийг олго. Учир нь эдгээр нь танд эрүүл жирэмсэн болох, амархан төрөх боломжийг нэмэгдүүлэхэд туслана.